Аа, ээж. Хөө. Нөө даралт маралт гэсэн гайгүй юу? Ихсэж багасаж гэнэ үү? Гайгүй, ээж нь даралтныхаа эмийг уугаад байгаа, гайгүй. За, болж. Чи яана, би хаач яаж ийн? Би зүгээрээ. Би яавал гэжтэй, ээж, угаасаа зүгээр штэ. Үгүй, жоохон гүйлгээд нөгөө нэг муухай ханиад нь л юм шиг байна. Ханиад үзүүлье л да хараа. Үзүүлье за ээж чамайг. За. Чи өөрөө үзүүлэх юм, өчигдөр надад ходоод гэдсэж чи үзүүлнэ гэсэн юм. Үгүй ээ, зүгээр харь. Үзүүлээ, баг дээр нь үзүүлж харна. Яа. Яач вэ? Яа. Яа. За, баж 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 баж. Баж баж. Чингүүч хэсэг гадгуулж байгаа, зүгээр болчихдог юм аа. Үзүүлээ, чи над. Баж. Энэ хэсэг гатгуулж байгаа, тэгээ жоохон гүрээчихэнгүүт зүгээр болчихдог байхгүй. Юу ингээ зүгээр болно гэж байдгийг үзүүлж харуул дарахаа гайгүй. Жоохон гүрээчихээр гайгүй болчихдог юм аа, ээж. Би яавал гэж тэ өдөө өссөн хүүхэд эм тариа мараа хэрглэж байгаагүй, ээж. Би зүгээр цоо эрүүл заа юу, асуудал байхгүй. Гүрийгээл болоо заа юу, ээж. Юу яг хараа. Аа. Хоёулаа нэг эмнэлэг ороод. Яасан? Нэг өөрийгөө үзүүлэх юм. Өө, тэгээ. Хайрыг үзүүлэх юм. Тэгээ ээж, би Ариукаг үзүүлчихэд ирээ заа юу. Та цуг явах юм уу? Үгүй, ээж нь зүгээр. Ээж нь даралтны юм уу? За, би тэгвэл Ариукаг үзүүлчихэд ирье. За. За, ороор. Сайн байна уу, эмч ээ? Сайн байна уу? За, хэн үзүүлэх вүлээ? Эхнэрээ үзүүлдэг юм уу? Аа, за. Үгүй, би харин нөхрөө үзүүлэх гээд байна. Үгүй ээ. Үгүй, манай нөхөр чинь харин өчигдөр оройн сахуулаад байна. Кэдээс ходоод нь өвдөд байгаа юм уу, яагаад байгаа юм мэдэгдэхгүй байгаа байхгүй. Тэгээ би ямар замдаа өөрийгөө өвдлөө гэж худлаа яриад аваад ирлээ. За, одоо миний харин үзүүлчих. Гадаа иршээ за. Үгүй хайраа. За, юу яачих? Цамцаа өгч. За. За. За, эхнэрээ дуудчих. Эхнэрээ дуудчих. Хайраа. Хэлээд одоо яваад гэдэг. Уучлаарай. Шүдний завсар мах урцсан байгаа шүү. За, онош нь гарсан. Үзлээ. Ер нь бол ээжийн чагналаа бүгдийг ялаа, энэ элэг үрэвсэлтэй. Юу? Бүүр муу. Хэлээд байхад чи би бодог хэлээд байхад чи. За, нуруу мөрөлтэй шагаа жоохон дали. Хөө, эмч юу яа? За, тэгээ элэг жоохон өшиглүүлсэн юм аа да, яасан. За, тэгээ нүдний цэцгээ жоохон улаалтай. Өө, юу яриад байгаа юм бэ, эмч? Аа. Хэн билээ? Ямка. Өө, энэ түрүү нөө зодолдсон орж ирсэн юм. Оо. Тэрнтэй андарч. За та юу танаа онш ойлгомжтой ходоод өвдсөн. За, тэгсэн үү. Өө тийм, би ингэх гээд таныг дуудсан. Та хоёр нөхөртөө дандаа тос өгтөө юм уу, нэг бол халуун ногоотой хоол их өгдөг юм аа да, тийм ээ. Тийм бол тэрийг зогсоол гэж дээ. Үгүй, би чи одоо өөрөө нэг халуун ногооны хавчлалтай учраас хоолндоо нэг халуун ногоо хэрэглэдэггүй. Тэгээ манай хүн чинь гэртээ хоол идэхээсээ гадна гадуур л ихэвчлэн хоол иддэг л дээ. Тэр нь хоол гэжтэй бэлэн гом байгаа байхгүй. Өө тэгэл ойлгомжтой таны ходоод өвдсөн байна. За. Аа. Тэгэхээр та яагаад ингэсэн бэ гэхээр ер нь бол гадаад дотогшоо хүмүүс нэг их хоол идээд ирэхдээ нөгөө гадны хоол цоггүй байх, ходоод хямрах энэ үед ходоодны ашигтай бактериуд устж идэг байхгүй юу? Ер нь бол одоо эрүүл хүн л иддэг гэсэн энэ балай бодлоосоо авчаа ер нь ойлгож байна уу? Ядаж зөв хоол. За, буруу хооллогд ядаж ходоодоо хамгаал, ойлгож байна уу? Би бол одоо ингээд би бол өөрөө их идэх дуртай хүн шүү дээ. За, тэгэнгүүт одоо энэ every biome гэдэг одоо энийг энэ ашигтай бактерийг өглөө өлийн элгэн дээр нэгийг уучна. За, юу ярьж байна? Одоо энэ Солонгос улсад үйлдвэрлэсэн 100 тэрбум ашигтай бактеритай хамгийн олон тооны. 100 тэрбум аа. Тийм болохоор та ходоодоо хамгаалж иж энэ маань гэдэсний гүрвэлзэг хөдөлгөөнийг сайжруулж бас дээрэс нь юу тэнцвэржинэ гэсэн үг. Ходоодны ашигтай бактери тэнцвэржинэ гэсэн үг. За, мэдээж хэрэг одоо энэ давуу талуудыг та хоёрт хэлэх хэрэгтэй. 6 сараас 1 насны хүүхдүүд ууж болохгүй. Ойлгож байна уу? Аа тийм. Мэдээж хэрэг 100 тэрбум ашигтай бактери. За, тэгээ сэлэх биберон торгон утасны найрлагатай. Air block орчинд үйлдвэрлэсэн. За тэгэнгүүт пропилен одоо бүрхүүлтэй. Тийм болохоор одоо ерөөсөө ходоодонд хамгийн сайн ашигтай бактери гэвэл одоо манай энэ л. Тэгээд та хоёр маань би ер нь одоо ингээ ходоод өвдсөн бүх хүмүүст энийг санал болгоод ингээд өдөр болгон хэлж байхад ингээд хэлж байгаа. За энийг авч хэрэглэ мэдэв үү? За тэгэхээр энэ эмэгтэй бол авчнаа. Эмэгтэйчүүд аймар штэ авчна. Яаж ч та өөр та одоо эмнэлэгт сая эхнэр чинь л одоо авчирч үзүүлнэ ш. Аваад хэрэглэчихнэ. Тэгэнгүүт эрчүүд авдаггүй байхгүй. Та бол одоо яг тэгж байгаа. Би зүгээрээ та гэр бүлийнхээ төлөө хөдөлмөрлөж гин гэж бодоод өөрийгөө хаях нь зөв гэж бодох шиг. Үгүй штэ. Аа гэр бүлийнхээ төлөө л гээд үхээ тэгвэл яах вэ? Энэ гэр бүл чинь одоо магадгүй та насны бөгсөндөө өвдвөл насны залуу дээр л энийг авдаг байж дээ. Одоо хамгаалдаг байж дээ гэж бодно үсттэй. Өвдсөн болохоор. Тийм болохоор одоо энийг хэрэглэ мэдэв үү? За. За баярлалаа. Өө чи минийх нэр би өөртөө та энэ эмийн сангаас гараа авчихсан юм. Бүх эмийн сангуудаар зарагдаж байгаа. Одоодоос одоодоо хайрла мэдэв үү? Та энэ маягаар удаа яваад 2 жилийн дараа наад ходоод чинь өрөвснө. За баярлалаа. За. Болцсон юм чи. Болсон. За харин ямартай ч хоёрыг авчлаа за юу. За миний харин наадахаа нэгийг нь ээжд өгөөд нэгийг нь өөрөө уушиг за юу. Өдөр болгон нэг ширхгийг уушиг за юу. За юу яриад байгаа юм бэ? Харин чи уух хэрэгтэй шүү дээ. Би зүгээрээ харин эр хүн штэ яах ч вэ. Хараа. Аа. Хоёулаа үхвэл хамт үхээд урт наславал хамтдаа л урт наслая за. Саяны эмчийн хэлдэг үнэн шүү дээ. Харин чангаа бол ганцаараа амьдарч чадахгүй шүү дээ. За. Харин ууя ууя за юу.